За сайн бацхан хүүхдүүдээ бид нэр өмнөх хичээлээр органик бодисын изомерийн төрлийн холбооны талаар авч үзсэн байгаа. Ингээд багш нь гэрийн даалгаварт бүдүүчийн дагуу явагдах ургуулын тэгшрэглийг бичих даалгавар өгсөн байгаа. За энэ даалгаврынхаа эхний даалгаврыг багш нь самбар дээр ургуулын тэгшрэглийг бичиж тайлбарлая. Хэрвээ бага зэрэг алдаа гарсан бол алдаагаа засаж бичээрэй. Кальций оксидоос кальцийн карбид, кальций С2, кальцийн карбидаас С2, H2 болох ацетиленээс С6, H6 бензол, бензолоос С6, H5 хлор буюу хлорт бензолыг, хлорт бензолоос С6, H5, CH3 буюу толгоол үсэх ургуулын тэгшрэглийг бүгдээрээ бичиж үзцгээе. За нэгдүгээрт нь кальций оксид нь нүүрс төрөгчтэй ургуулд орж кальцийн карбид буюу кальций С2 угаарын ихийг үүсгэдэг. За нүүрс төрөгчийнхөө өмнө 3 гэсэн коэффициентийг авч тэнцвүүлнэ. За кальцийн карбидын хувьд кальцийн карбид нь байгуулалтынхаа хувьд кальций 2 валенттай нүүрс төрөгч 2 орсон нүүрс төрөгч нь өөр хоорондоо гурвалсан холбоогоор холбогддог нэгдэл байх нэ. За хоёрт нь кальцийн карбид устай гидролиз ургуулд орж кальцийн гидрооксид буюу кальций OH бүлгэрээ 2 дахин нэмэх нь С2H2 гэсэн ацетиленийг үүсгэдэг байх нэ. За ургуулынхаа тэгшрэглийг тэнцвүүлвэл усны өмнө 2 гэсэн коэффициентийг авч тэнцвүүлнэ. За 3-дугаарт нь H2-оос тримерч хуруулаар С6, H6 буюу бензолыг үүсгэн ацетиленийхаа өмнө 3 гэсэн коэффициентийг бичгэнэ. За 4-дугаарт нь С6, H6 гэсэн бензол нь галоген буюу хлортой тодорхой нөхцөлд халах ургуулд орж С6, H5 хлор нэмэх нь H хлорыг үүсгэн үүсэн нэглийг хлорт бензол гэж нэрлэнэ. За 5-дугаарт нь С6, H5 хлор нь CH3 хлорт этан буюу металл натрийтай харилцан үйлчлэсний дүнд С6, H5, CH3 гэсэн толгоол мөн натрий хлоридыг үүсгэнэ. За ургуулынхын хлор 2 байгаа учраас натрий хлоридын өмнө 2 гэсэн коэффициентийг, натрий өмнө 2 гэсэн коэффициентийг бичиж тэнцвүүлсэн байгаа. За тэгвэл өөрсдийнхөө бага зэрэг алдаа гарсан бол засаж яваарай хүүхдүүдээ. За агш нэг юм асуудал дэвшүүлээ л да. Энэ үүссэн С2H2 буюу ацетилен байгаа. За та нар энд анхаарлаа нэлээд сайн төвлөр ацетилен. За тэгвэл ацетиленээс С2H4 болох этилен, этиленээс С2H6 болох этаныг үүсэх ургуулын тэгшрэж бичих боломж бий юу? За та нар энийг сайн бодож байгаад өмнөх үздсэн сэдвүүдээс сайн бодож байгаад оюун дүгнэлт сайн хийгээрэй. За энэ ургуулыг бичгээс өмнө хэвлээ анхаарлаа С2H2 гэсэн ацетилений молекул загвар дээр төвлөрүүлье. За энэ дээр нүүрс төрөгчийг харан бөмбөлгөөр, ус төрөгчийг цагаан бөмбөлгөөр авсан байгаа. За эндээс харахад С2H2 нь хоорондоо нүүрс төрөгчийн атомууд нь хоорондоо гурвалсан холбоотой. Энэ гурвалсан холбоо нь 1 сигма ба 2π гэсэн холбоотой байгаа. За сигма холбоогоор нүүрс төрөгч ус төрөгч нь дан буюу сигма холбоогоор холбогдсон байх нэ. Тэгвэл π холбоо сигма холбоогоо бодвол батчил муутай амархан задрах боломжтой байх нэ. За тэгвэл эндээс та нар нэг юм анзаараарай. С2H2, С2H4, С2H6 гэдэг. Эдгээрээс юу анзаарагдаж байна гэхээр нүүрс төрөгчийн атомын тоонд өөрчлөлт ороогүй, харин ус төрөгчийн атомын тоонд
хэрхэн өөрчлөлт гарсныг та бүгд сайн анхаараарай. За энэ урвалыг бичгээс өмнө хэдүүлээ молекул загвар дээр харъя. За сигма холбоонд бат бөх гэсэн тийм ээ. Сигма холбоо нь перпендикуляр холбоог пи холбоо гэдэг. Пи холбоо нь амархан тасардаг. За ингээд пи холбоо тасраад нэг ус төрөгчийн атом ирсэн. За одоо энийг анзаараад харчих. За энэ C2 H нь 1 2 3 4 болсон байх нэ. За тэгвэл энийг ацетилентайгаа харьцуулж харъя хэдүүлээ. За энэ хоёр дээр ялгаа байна. Ялгаа байгаач 3-сан холбоонд тасраад 2-сан холбоотой болсон байх нь. За ус төрөгчийн атом 2-оор нэмэгдсэн байх. За тэгвэл ацетиленээс этилен үүсгэлээ. Этилений молекулд 2-сан холбоо байгаа. Энэ 2-сан холбоонд нэг нь сигма, нэг нь пи холбоо. За энэ пи холбоо нь бас тасрах боломжтой. Тасраад өөртөө 2 ус төрөгчийн атомыг нэгдүүлнэ. За эндээс харъя. Мөн нүүрс төрөгчийн атомын тоо нь 2. Нүүрс төрөгчийг тойроод 3 ус төрөгч буюу CH3 буюу этаны молекул загвар байх нэ. За тэгвэл энэ урвалынхаа дэрчиглийг бүгдээрээ слайдын дээрээс харъя. Ацетилен нь ус төрөгчтэй нэгдэж этиленийг үүсгэсэн байх нь. Этилен нь мөн ус төрөгчтэй нэгдэж этаныг үүсгэсэн байх нь. Тэгвэл энэ ус төрөгчийг өөртөө нэгдүүлж байгаа урвалыг гидрогенч урвал буюу ус төрөгчих урвал гэж нэрлэдэг байх нь. Энэ нэгдэх урвал маань пи холбооны тасралтаар үүсдэг байх нэ. За урвалынхаа дэрчиглийг бичиж аваарай хүүхдээ. За тэгвэл сая бид нар нэгт 2 дахь урвалыг болохоор дандаа 1 дахь урвалыг авч үзлээ. За бид нар тэгвэл үндээсээ дүгнэлтээ хэлье. 1 дахь урвал гэдэг нь давхар холбоо тасрах замаар атом, радикал, молекулыг нэгдүүлж байгаа урвалыг 1 дахь урвал гэж нэрлэдэг байна. За нүүрс төрөгчдийн боронтой 1 дахь урвалыг авч үзье. За эндээс эхлээд 6 анзаараа хэвлээ. Этилений 2-сан холбоотой нэгдэл бромтой 1 дахь урвалд орж 2-сан холбооны пи холбоо тасраад 1 2 ди бромд этаныг үүсгэсэн байх нь. За бромын усны өнгө арилсан байх нь. Тэгэхээр энэ урвал явагдсан байх нэ гэсэн үг. За тэрийг хэдүүлээ жишээн дээр авч тайлбарлая. Этилен байх нь. За багш нь бромтой нэгдэж байгаа урвалыг нүүрс төрөгч ус төрөгчөөс гадна энэ ягаан өнгөтэй бөмбөлгөөр хийж зүйлээ. За нүүрс төрөгчийн атом дээр 1 2 гэсэн 2 борон байгаа учраас 1 2 ди борон этан үүсгэх нэ. Мөн үүнтэй адилханаар ацетилений 3-сан холбоотой нэгдэл нь 3-сан холбоотой нэгдлийн 2 пи холбоо нь тасраад бромтой нэгддэг байх нь. Энэ урвал нь 2 үе шаттай явагддаг. Нүүрс төрөгчийн эхний нүүрс төрөгчийн атом дээр 2 бром, дараагийн нүүрс төрөгчийн атом дээр 2 бром байгаа учраас 1 1 2 2 тетра бромд этан гэж нэрлэнэ. За бүгдээ эдгээрийнхаа молекул загварыг авч үзье. Ацетилен байсан, тийм ээ. За бромтой нэгдсэн байгаа молекул загвар нь байна. За тэгвэл ямар нэгдэл одоо өөрөөр 1 дахь урвалд ороод байна гэхээр ханаагүй нүүрс төрөгчдийн бүтцийг авч үзье. За ханаагүй нүүрс төрөгчийн бүтэц болох CnH2n гэсэн за ханаагүй нүүрс төрөгчийн гол төлөөлөгч нь этилен байгаа. Этилений нүүрс төрөгчийн атомууд нь хоорондоо 2-сан холбоотой. Нүүрс төрөгчүүдийн атомуудын хоорондын зайн 0-100-ны 134 нанометр байдаг. За
ацетилений нүүрс төрөгчийн ерөнхий томьёо болох CN H2N-с нь 2 энэ нүүрс төрөгчийн атомуудын хооронд гурвалсан холбоотой цөмүүдийн хоорондох зайн этиленийхтэй харьцуулахад арай багасч тэг 100-ны 20 нанометр болох нэ. Тэгвэл нэгдэх урвал гэдэг маань ханаагүй нүүрс ус төрөгчдөр яригддаг байх нэ. За ханаагүй нүүрс төрөгч болох ацетилений талаар авч үзье. Ацетиленийг гаргаж авахдаа бид нар гэрийн даалгавар бас өгсөн байгаа тийм ээ. Кальцийн карбидыг устаа урвалд орж ацетилен ба кальцийн гидроксидыг гаргаж авдаг. За энэ ацетилен нь хий байдалтай бодис молекул масс нь 26, агарын дундаж молекул массаас харьцангуй бага учраас энэ маань усан дуустгүй шинжнэрийг ашиглаад усыг төрүүлэх замаар гаргаж авах нэ. За дараагийн зурган дээр анхаарлаа нэлээд сайн төлрүүлээрэй. Мөн гурвалсан холбоотой ханаагүй нүүрс төрөгчийн төлөөлөгч болох ацетилен нь аммиакийн усан усмал мөнгөний нэг валенттай оксидын харилцан үйлчилж мөнгөний тунс үүснэ. Энэ үүсэн тунцыг ацетилен мөнгө гэж нэрлэдэг байна. За энэ тунц доороо ялгардаг байна. Мөн ацетиленийг шатаахад хэмжээний дулаан ялгардаг шинжнэрээр ашиглаад гагнуурт хэрэглэдэг. За гагнуурт хэрэглэж байгаа зураг нь энэ байна. Үүний эсрэгээр этанаас этилен үүсэх, этиленээс ацетилен үүсэх боломж бий юу? За юу гэж бодож байна та нар? За одоо бид нар түрүүнийхээ хийсэн эсрэг нь байх нь тийм үү? За этан бахна. Этанаас этилен үүсэхийн хувьд ялгаа байгаа зүгтдээ сайн хараарай. Этан энэ байгаа, этилен энэ гэсэн үг. Ус төрөгчийн атом нь хоёроор яасан байх нь вэ? Цөөрсөн байх нэ. За ингийн тулд ус төрөгчийн хоёр атомыг тасраад за дан холбоо нь хоёрсон холбоотой пи холбоог үүсгэж байна. Мөн хоёрсон холбоотой этилен нь ацетилен үүсгэхийн тулд мөн хоёрсон холбоо хоёр ус төрөгчийн атомыг салаад ацетилен үүсгэх боломжтой байх нэ. Нүүрс ус төрөгчийн хувирал өөрчлөгдөж байгааг бид нар сая модель дээр үзсэн байгаа. Яасан бэ гэхээр яг эсрэг нь этан, этилен, ацетиленийг авч үзсэн. За энэ дээр та нар нэг юм сайн хараарай. Эндээс юу анзаарах вэ гэхээр мөн нүүрс төрөгчийн атомуудын тоо бол өөрчлөлт ороогүй хэвээрээ байгаа. Ус төрөгчийн атомоо яасан гэхээр хоёр-хоёроор нь алдсан байх нэ гэсэн үг. Тэгвэл молекулд байгаа нүүрс ус төрөгчийн молекулыг ус төрөгчийн атомыг нэгдлээс ялгаруулж байгаа урвалыг дегидроген урвал буюу ус төрөгчгүйжлэх урвал гэж нэрлэдэг бахан. Этанаас этилен, этиленээс ацетилен явах урвал нь бидний өмнөх үзсэн урвалыг яг эсрэг урвал байх нэ. За ялгаруулах урвал. Органик нэгдлийн нүүрс төрөгчдийн атомын тоонд өөрчлөлт орохгүйгээр молекул бүтцэнд өөрчлөлт орох урвалыг ялгаруулах урвал гэж нэрлэдэг байна. Органик химийн урвалын төрлийг дотор нь нэгдэх урвал, ялгаруулах урвал, халах урвал, эсэлдэх урвал гэж ангилдаг байна. За халах урвал дээр бүгдээрээ жишээ авч тайлбарлая. За халах урвал дээр хансан нүүрс төрөгчийн молекул бүтэц болох метаныг авч үзье. За метан. За метан нь CH4 нүүрс төрөгчийн атом, ус төрөгчийн атомтойгоо дан холбоотой, сигма холбоотой. Сигма холбоо нь бусад холбоогоо бодвол онцлог шин чанартай. За ямар онцлог шин чанартай вэ гэхээр конформац буюу өөр хоорондоо хөдлөх боломжтой байдаг. Конформац эргэлдэх. За гэрлийн нөлөөгөөр шар нохоо өнгөтэй галогийн холоортой халалцах урвалыг авч үзье. За ингэсэн тохиолдолд холоорын нэг атом метаны найрлаганд байгаа нэг ус төрөгчийн атомыг халаад ус төрөгч нь холоортой нэгдэг. За энийг хэдүүлээ та нар урвалын тэгшгэлийг бичээрэй хүүхдүүдээ. Метан холоортой халалцах урвалд орж холоорт метан
ааш холоорыг үүсгэж байх нэ. За халах урвалдын жишээн дээр заасаа бүгдээрээ молекул загварыг үзлээ. Тэгвэл халах урвалгийн жишээн дээр ус төрөгчийн атома ээлж дараалан халаад за энэ 2 холоор за 3 холоор 4 холоор гээд нүүрс төрөгч нь ус төрөгчийнхөө энэ 4 ус төрөгчийн атома халаад 4 холоорт метаныг үүсгэж болдог байх нэ. За тэгвэл халах урвал дээр жишээ авч тайлбарлая. Халах урвал дээр одоо бромт халах урвалыг авч үзье. За ингээд нэг ус төрөгчийн атомыг бромоор халаад бромт этан байх. За халах урвал дээр нэг тайлбарлалт хийхэд бромын өнгийг хансан ус төрөгч маань нэгдэх урвалд ордоггүй. Жишээ нь калий перманганатын ягаан өнгийн уусмал болон бромын шар өнгийг арилгадаггүй. Энэ нь болохоор хансан ус төрөгчийн нэг онцлог урвал болдог байх нэ гэсэн үг. Холоороор халсан бол одоо бромоор халах. Тэгвэл халах урвал гэдэг маань үйлчлэгдэж байгаа бодисуудын атома халахыг халах урвал гэж нэрлэдэг байх нэ. За тэгвэл энэ нүрс ус төрөгчдөөс ямар нь халах урвалд ордог вэ гэдгийг авч үзье. За алкан буюу хансан ус төрөгчийн ерөнхий томьёо CN H2N дээр нэмэх нь 2. Дараагийн гишүүн өмнөх гишүүнээсээ CH2 гэсэн бүлэг атомаар ялгагдах дарааллыг гомолог дараалал гэдэг байна. За энэ дээр бид нар метаны молекулыг этаныхтай харьцуулж үзсэн байх нэ. Тэгвэл нүүрс төрөгчийн атомуудын хооронд 0.154 нанометр байдаг байна. Энэ перманганатын өнг болон бромын өнгийг үүсэхгүй байгаа нь дан холбоо буюу сигма холбоотойгоо тайлбарладаг байх нэ. За алканы физик шинжээр эхний C1-ээс C4 хий байдалтай жишээ нь энэ дээр бид нар метаныг хий байдлаар авсан байна. C5-аас C15 хүртэл шингэн энэ дээр бид нар C6 H14 буюу гексаныг авсан байна. C16-аас дээш хатуу төлөвт буюу энэ дээр ланы төлөв болох пропинийг бид нар энэ зурган дээрээ сонгож авсан байна. Хансан нүрс төрөгчийн гол төлөөлөгч болох метаныг гаргаж авахдаа цуу хүчлийг натрийг натрийн гидроксидтай харилцан үйлчлүүлж этан ба натрийн карбонатыг үүсгэдэг байна. За этан нь молекул масс нь 16 агаараас хөнгөн гэхдээ метан гэсэн хим нь усанд уусдаггүй шинжийг ашиглаад усыг төрүүлэх замаар метаныг гаргаж авч байна. Энийг та нар өмнөх хичээлүүдээр үзсэн байгаа. За метан шатахтай хэмжээний дулаан ялгаруулж нүүрсчлийг хий ба ус үсгэхээс гадна 891 кJ дулаан ялгардаг энэ шин чанарыг ашиглаад газын пеллетик за мөн төрөл бүрийн пропан бутаны хий жожголох буюу тамхины асаагуурд ашигладаг байх нэ. За бид нар тэгвэл сая нэгдэх халах урвалыг авч үзлээ. Тэгвэл эндээс арай өөрөөр за бензол галогентэй харилцан үйлчилж хлорт бензол үүсгэхийг авч үзье. За нааша анхаарлаа төвлөрлөө хүмүүстээ. За өмнөх хичээл дээр бид нар энэ бензолын цагиргийг авч үзсэн байгаа. Бензол нь C6 H6 гэсэн молекул томьёотой нүүрс төрөгчийн атомууд нь өөр хоорондоо тодорхой зайтай буюу 0.40 нанометрийн зайтай нүүрс төрөгчийн атомууд нь пи холбоог үүсгэдэг бол нүүрс төрөгч ус төрөгчийн атомууд нь
дан буюу сигма холбоог үүсгэдэг. За тэгвэл галогентэй буюу мөн энэ холоортой нэгт хуруулын тэгшлэлийг модель дээр авч үзье. Тэгвэл энэ тодорхой нөхцөлд галогентэй бол халалц гурвалд ордог байх нь. Жишээ нь хитьяан туяаны үйлчлэлээр бензолын цагирдах нэг ус төрөгчийн атомыг галоген хлорын атом халаад хлорт бензол үүсгэж байгаа нэгдэл нэ. Ингээд H хлор үүсэж байгаа нэгдэл. За та нар тогтоод урвалынхаа тэгшлэлийг сайн бичиж аваарай. Тэгвэл бид нар өмнөх үзсэн хичээлүүдээс ароматик нүрс төрөгч бас хоорондох төрлийн холбоог авч үзэх нэ. За дараагийн жишээ нь бензол нь концентрацтай азотын ба хөхрийн хүчлэлтэй болгоомжтой халаахад азотын хүчлийн найрлагад дах байгаа NO гэсэн нитро бүлэг ус төрөгчийн атомыг халж нитро бензолыг үүсгэдэг. За түрүүлийн модель дээр үзье. За энэ мөн C6 H6 байх нь. За нитро бүлэг гэдэг нь багш нь NO2-ыг энэ бүлгээр авлаа. Тэгвэл бензолын найрлаганд байх ус төрөгчийн атомыг NO2 бүлгээр халцсан. За урвалынхаа тэгшлэлийг бичээд багшийнхаа модель загваруудыг хараарай. За бензолын ус төрөгчийн атомыг нитро бүлгээр халах энэ урвалыг нитрожих урвал гэж нэрлэдэг. Тийм ч учраас бид нар энийг нитро бензол гэж нэрлэдэг байх. Ароматик нүрс төрөгчийн хувьд нүрс төрөгчүүд нь өөр хоорондоо 0.140 нанометрийг үүсгэхээс гадна халагч бүлгүүдийн байрлалаас хамаарат хэрвээ зэрэгэлдээ байвал зэрэгэлдээ нүрс төрөгчийн атомыг битилийн бүлгээр халсан байвал үүнийг ортоксилол буюу 1,2 диметил бензол нэг ус төрөгчийн атомыг алгасаж байвал мета байрлалтай хэрвээ 1,2 гэсэн хоёр ус төрөгчийн атомыг алгасаж байвал энийг параксилол буюу 1,4 диметил бензол гэж нэрлэдэг байх нэ. За тэгвэл өнөөдрийн бидний үзсэн хичээл маань хансан нүрс төрөгч этилен, ацетилен. За бид нар эхлээд энэ хичээлээ хийхдээ гэрийн даалгавраас ацетиленаас этилен үүсгэх, этиленээс хансан нүрс төрөгч үүсгэхийг аваад үүнийхээ эсрэгээр нь мөн ханснаас этилен, этиленээс ацетилен үүсгэх урвалыг авч үзсэн байх нь. Энэ хансан нүрс төрөгч нь нүрс ус төрөгчийн галоген туламжлал, этиленийн нүрс төрөгч нь нүрс төрөгчийн галоген туламжлал буюу галоген уламжлууд нь буцаад этилен үүсгэх, ацетилен нь нүрс ус төрөгчийн галоген туламжлал, нүрс төрөгчийн галоген туламжлууд нь ацетилен үүсгэхийг авч үзсэн. Ингэж авч үзэхдээ химийн урвалын төрөл болох нэгдэх, ялгаруулах, халах урвал дээр бид нэр жишээ авсан ба. За мөн бензолоос галоген туламжлал үүсэх, бензолоос нитро бензол үүсгэхийг авч үзсэн байх нэ. Тэгвэл бидний энэ үзсэн модель загвар дээрээс сайн анзаарах юм бол энэ нүрс ус төрөгчд маань өөр хоорондоо шилжилж болдгиймаа гэсэн нэглийг авч үзлээ. Өнөөдрийн бидний
авч судалж байгаа хичээл маань нүүрс төрөгчдийн төрлийн холбоо гэсэн юм сэдвийг авч үзсэн байх нэ. За гэрийн даалгаварт энэ үдсэн хичээлтэйгээ холбоотойгоор хансан нүүрс төрөгчдийн галлагын тууламжлал мөн хансангаас итгэлийн нүүрс төрөгчөөс спирт үүсэх нийт 8 ургуулын тэгшгэлийг зохиож бичээрэй. За дараагийн даалгавар нь мөн адилхан юм схем байгаа. Нүүрс төрөгчийн галлагын тууламжлал хансан нүүрс төрөгч, этилений нүүрс төрөгчд, ацетилений нүүрс төрөгчд, ароматик нүүрс төрөгч гэсэн энэ нүүрс ус төрөгчийн төрлийн холбоог харуулсан 12 ургуулын тэгшгэл бичээрэй. За анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэн сурах үйлсэд өндөр амжилт хүсье.